이미 오, 미녀, 흔친 유이 집에나. 오이, 들고야호, 미녀, 흔친 달오라 히츠노. 온다 빌린 볼츠 임 오. 이 온다 시대. 사흐 쇼, 미녀, 흔친. 오, 이미 누누들 히스타 내린 존대 하칠다 베일라. охиндоо өнөөдөр ямар үлгэр ярьж уншиж өхвээ? Ээл энэ бодоол. За эмийн охиндоо өнөөдөр тэнэг чон гэдэг үлгэр ярьж өгье. За сайн сонсороо миний охин. За. Ихтэй урдын цагт нэг айл нүүж явсан гинэ. Нүүсэн замаар нэг чон ороод явж гинэ. Гэтэл зам дээр нэгэн хоньны зайдас хөвтөж байжээ. Түүнийг нь чон үзээд идэх гэтэл зайдас "Чон та намайг битгий. Энэ урд байцсангүй шавар туунаад хөвтөж байна. Түүнийг очиж идэн үү?" гэж гуйхад Чон тэр зайдасны үгэнд орж хэлсэн ёсоор тэнд би гэсэн газарт нь очиж үзвэл үнэхээр нэг тарган байдас шаварт унаад хөвтөж байж гинэ. Түүнийг идэх гэтэл адуу бас хэлж байна гин. Чон гуй та намайг идэх гэж байгаа юм бол шаварнаас минь татаж гаргаад идэлтэй гэжээ. Түүний хэлсэн ёсоор шаварнаас нь татаж гаргаад идэх гэтэл бас та одоо намайг шавартай нэтэх гэж байхаар би минь шаврыг арилгаад идээчтэй гэж гинэ. Бас хэлсэн ёсоор шаврыг нь хилээрээ долоож арилгаж орхиод идэх гэтэл миний хойд хөлийн туурайд нэг бичиг бичээстэй байгаа. Та түүний минь үзээд идэн үү гэж хэлж гинэ. Чон түүний туурайндх бичгийг үзэх гээд очтол Тэр адуу тарихын хаг өшиглөж орхиод давхиад явчихаж гинэ. Чон ухаангүй очижээ. Ухаан ороод нэг харсан чинь адуу тэр хол давхиж явж байна гин. Тэхэр нь босоод бут шиншилж бултан бултан дов шиншилж дайвн дайвн шогшиж явтал азар нэг хамар дээр Бяруу байна гинэ. Бяруг очоод идэх гэсэн. Та намайг энд идвэл хүн амтан харна. Жалханд оруулаад ид гэжээ. Тэгээд бяруу "Чамгай та эцэс зүдэрсэн болтой. Намайг унаад яв" гэж гинэ. Чон унаад явж гинэ. Жалгар руу ороход толгой чинь эргэж магад нүдэ айнаад яв гэжээ. Чон нүдэ айнаад явж байж. Тэгсэн нэг мэдсэн чоныг айлын гадна аваад ирч гинэ. Улс амтан уухай туухай гэж үүмэлдэж чоныг хөөж гарчээ. Чон зүгтхтаан хойд уулын холыг ань, хоёр хөлтийн ойрыг ань, замаар явсан захгар толгой, зайдсан туурцсан эргүү толгой эзэн гэж татаж гаргуу. Эхнэ гэж шаврын долоо уу, бэлэгтэн гэж бичгийн шагав уу. Хөлгүү гэж унав уу? Нүдгүү гэж анив уу? Хойд уулын холыг яана, хоёр хөлтийн ойрыг яана. Гисээр гасалж явсан юм гэдгээ. За миний хөө. Ямар үлгэр байна миний охин? Тэнэг чон. Оо, өстө тэнэг чон байна тий. Яасан? Хаширдгүй чон вэ? За. Охин дотол онсог таалахгүй юм ээ. Онсог таамар байна уу? Миний ах жим сайн уу шин. За. Ус мөрний гаталсан ч оймс гутал норсонгүй. Ууц махыг идсэн ч уруулам тосцсонгүй. Охторгууд жигүүргүй нисэн ч ойчиж үхсэн ослгүй. Орчлон даяар тэнсэн ч орносон хөдөлсөн удаагүй. Тэр юу вэ?
Миний ах мэдчихэв үү? Хөө унтахаар яадаг үлээ? Зүүдүүдэлдэг. Өө зүйтэй зүүдүүдэлдэг. Тэгвэл зүүд байх нь вэ штий. Зүүдлэхэр чинь дөрөөсөн оймс гутал нь орохгүй тий. Уруулам нь тосдохгүй тий. Тэгэл нисээл ах нь вэ штий тий. Хөвчлөттэй юм тий. Сто зүв таачлаа. Миний ах ухаантай шүү. За тэгвэл одоо өнөөдөр ингээд дуусгаад сайхан амар яах вэ? За миний ах. За сайхан амраарэ. Сайхан амраарэ. Хэрдэ шүү.